Цохор найз 3 дугаар анги. Дээр аль хэвэрсийн тухай намайг амралтаараа авч явуулсан. Миний мо борвэнд. Сайн эдээ тав. Цахра. Ава. Та манай усад мянгч хөрхөө ирүүлж байдаг гэж мэдхүү. Тэр ирүүлж чи. Уулын яманд валдан байн таван хоног барьсныг чи мэдхүү. Хотонд орж ирээд хонь барих нүүт. Чи харин жаахан л том болж би чамтай дахиж хизээч уулзахгүй л гэж бодсон. Би чамаг эндээс бүр явж гэж бодсон. Ихтэй чи цухтах хэрэгтэй. Аав анчи цоглуулаа чамаг барих гэж байгаа. Надад эндээс өөр очих газар байхгүй болсон. Ээж бид хоёр шинэ эзэмшил нутгаа олох гэж Яваад л үйсэн. Гэтэл бидний замд маш их дуу чимээтэй том машинуудтай газар бий болсон байсан. Зөвхөн тэр нутгаар л дамжиж шин нутагт очих боломжтой байсан боловч ээж маань Мэг уучлаарай цохро. Цохро, цухтаарай. Хотон цухтаарай. Ирүүсийн жингээр хавх тавьсан байгаа шүү. Бити орцоор. Thank you.
Аваа болохгүй. Би тийлдэ аваа. Би таныг ирүүс хороовол хизээч уучлахгүй шүү. Толтгүй. Чи бүр аавда заах нь. Намаг бүр эйгүү байдалд оруулчих. Толтгүй. Би харин танаас ичж гин. Та өөрөө ирвсэн эзэмшилд ирч нутаглаа биз дээ. Тэрнээс ч юм болж аргал янгир дайжиж цогорд идэх хол олдохгүй болсон. Тийм болохоор хонь мадрууд айхаас өөр аргагүй болсныг та яагаад ойлгохгүй байгаа юм бэ? Би тэр малар чинь чамаг тэжээд юм. Одоо болно уу гэнэ. Энэ бол зүгээр л амт юм. Харин би чинь итгэсэн байна. Би мянган малтай биш. Харин мянг хүрхгүй үлцэн амтныг харилдаг аавтай баймаар байна. Энэ ертөнцийн зөвхөн хүн төрлөختөнд зориулагдаагүй юм шүү аваа. Би чамайг үргэлж хамгаална цохроо.